хариуцлагатай бичил уурхайн төлөө хамтдаа. Сайн байцгаана уу? Би сэтгүүл зоолж ирвэл байна. 40 гаруй жил телевиз цэвэр мэдээллийн байгууллагад ажиллахдаа нийгмийн олон талт сэдвээр баримт кино нэвтрүүлгүүд бэлтгэж байлаа. Улс орн маань зах зээлийн гих таньж мэдхгүй нийгэмд анх шилжин ороход олон үйлдвэр заводууд үүд хаалгаа авирж ажилчид гудамжинд гарч байлаа. Мөн он удаан жил үргэлжилсэн зуд турханд малчид малаа аварж ногоон түпбөнд шороо шигшиж газар сэнтийж байсан юм а. Тэр хүмүүсийг нинджа гэдэг байсан. Энэ бол 1990-ад оны сүүлч 2000-ад оны ихэн. Тэртээх жилүүдийн үйл явдлыг эргэн нэг дурсац өгцгөө. Амьдралд юу чухал вэ гэж асуувал гэр бүл, үр хүүхэд, эрүүл мэндэд сайхан хариултууд хэлдэгч бодит байдал дээр ажилтай байх нь чухал гэдгийг та бид бүгд мэднэ. Ажилгүй бол орлоггүй, орлоггүй бол амьдралаа хэрхэн авч явах вүлээ. Амьдрахын эрхэнд гэр бүл алаг үрсийнхээ амин зуулгыг залгуулахын тулд алтны эрэлд гарсан хүмүүс нэгэн үе нийгэмд гадуурхагдж, хөөгдөж, туугдж, эрхэн зөрчигдөж, эрүүл мэнд амь насан эрсдэлд орулж байсан. Одоо энэ Баянгор аймгийн Баян уусмын цагаан сахар үндсэн ордны алтан дээр 2000 оны эхнээс ганц удаалж малгүй улсын иргэд олноор одын дэрж ажиллаж эхэлсэн юм байна. Манай аймагт 2002-оос 5 оны түвшинд бол цоныхоо удирдалт бол 100,000 гаруй иргэд залуучууд болсон. Хуваар ашигтмалт бол олборлдог. Одоо нийнж айлбараар ажилладаг. За үлдэм бол 2-3,000 гэр тогтмол. Тэнд бол ямар цохон байгуулт байгаа. Ерөөсөө төр бол бас одоо олон удаагийн үйлдэлээр энэ одоо хувь бас үйл ажиллагаа тассан зогсоох гэдэг маш их хүч гаргаж цэрэг цаг давуулж хөөдөг туудаг. 2007 онд бол бид нэр хөдөө очиход бол одоо нөхцөл байдлаа танилцуулж очиж байгаа юм л да. Ингэх замбраагүй байдал үүссэн тухайн үед бол албан бустайгаар 72,000, 75,000, 120,000 хүртэлх одоо энэ нинжа уу хуваар ашигтмалт нь болгох байна гэж үзэж байсан. Хиний газарч байсан ам авах миний төрсөн нутгийн биендээ ажиллана гэсэн дээр суртал юм хэлээд чулуучтай төвдөг гэсэн үг л. Хариуцлагагүй уул уурхайг дагаад эмх замраагүй нөхцөл байдал үүсэж, гинтийн дайралтад өртсөн их нутгийн шимт хөрс цөлжин хураашиж, гол ус ширгэж, байгалийн зэрлэг амьтад дөрөвсөн. Ар араасаа босох хүндхэн асуудлууд хоолой багалцсан урдах мэт. Хүрзэж ото барьсан нэр, түмпэн барьсан чаалууд, шороо шуудайлах ихтэр хүүхдүүд мөн чолон нэмэгдсэндээ. Үл залгах хоолунд эмрээд тоолох хідэн төрөгтэй болж байсан ч тэдгээр хүмүүсийн эрүүл мэнд, хөдөлмөрийн аюулгүй байдал, хүүхдийн эрх, аз жаргалтай ирээдүйн энэ сул шороо шиг хийсэж байлаа. За энэ үед Швейцарын засгийн газраас Монгол улсад нэгэн чухал төсөл хэрэгжүүлж гисэн Монголын хөдөөд ядуурлыг бууруулах байгалийн нөөцийн тогтвортой менежментиг хөгжүүлэх хүрээнд дотор бичил дэдурхан салбарыг зохицуулахад дэмжлэг үзүүлэх хөгжүүлэх хоёр талын баримт бичигт Швейцарын Берн хотноо 2005 онд гар үсэг зурсан юм а. Ийхүү Монгол дахь Швейцарын хөгжлийн агентлагийн дэмжлэгтэйгээр бичил уурхаан хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх техник технологи болон мэдлэг туршлах солилцох энэ төслийн ажил Швейцарын засгийн газрын буцалтгүй тусламжтайгаар Монгол улсад хэрэгжсэн нь 2005 оны 7-р сар байсан юм а. Switzerland had the experience in this sector from Latin America. We had supported several projects in Latin America previously. And we thought there could be a good opportunity to transfer the knowledge and the experiences we made in Latin America to Mongolia and have some kind of south-south cooperation. In our discussion with the government, we have proposed this approach, and it was definitely well welcomed. So we decided to jump on the opportunity, and at the beginning we started working especially on the establishment of a legislative framework to have a law on artisanal mining that would separate it from the former large-scale mining, and also to work on a framework, on an organizational framework that would give some kind of structure to the people working in this sector.
and legalize them and formalize them. Хөөж тарааж чадахгүй юм бол зохион байгуулалтанд ороод дэмжиж яваа л гэдэг л имэлч харчмаг л барьчихсан та бид. Тэгээд дэлхийн нийтэр ер нь судлаад үзэхэд бол энэ бичлурхаа гэдэг юм ийг бол хүчээр тараасан тохиолдол нэгч байдгүй юм байна. Журам нарлуулах хэрэгтэй, журамлаад үзэх хэрэгтэй, нийгэмшүүлэх хэрэгтэй гэдэг үүднээс бол хамгийн анх засгийн газрын 72 дугаар тогтоолоор бол төр журам гэдэг юмыг байгуулад нэг одоо ядаж нинжа гэдэг нэрнээс нь цэвэрлэлээ хуур ашигт малтнал болгож гэдэг нэр өгье. 2009 онд тохиолдол одоо ашигт малтлын тухай хууль, газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулад энэ эрхцөө орчин бүрдсэн бичлүүрхай гэдэг цоо шин нэр томьёо гаргаад бичлүүрхай одоо эрхцөө орчинд бүрдүүлсэн. За ямар зохицуулалт байсан гэхээр ерөнхийдөө орон нутгийн тэр бичлүүрхайгаар эхлүүлэх газрыг тусгай хэрэгцээнд аваад тэн дээр нь бол одоо бичлүүрхайчид одоо нэг сум орон нутгатайгаа засаг даргатайгаа гэрээ байгуулад ингээд ажиллах ийм эрхцөө орчныг бүрдүүлж өгсөн юм байна. Ашигт малтлын хуулинд бол энэ асуудлыг бол тусгай журмаар зохицуулна гэсэн ийм зохицуулалт байг оруулж өгсөн. Тэгээд дараа нь бол засгийн газрын 308 дугаар тогтоолоор бичлүүрхай эрхлэх үйл ажиллагаа эхлэх журмыг бол баталж ирсэн. Тэгээ сүүлд 2017 онд засгийн газрынхаа тогтоолыг шинжилээд бичлүүрхайгаар үйл ажиллагаа эхлэх журмаа шинжилээд ингээд 151-р тогтоолгоо өнөөдөр хэрэгжүүлэн явчих. Том үйлдвэр уурхайгаар ашиглахад эдийн засгийн үр ашиггүй орд илэрлийг бол ашиглаж болно гэж. За манай кадастр бол ерөнхийдөө 600 шүлт хийхдээ юунд дээр олчлан анхаарч байна вэ гэхээр хоригдсан хязгаарласан талбайтай давхцалгүй бол за нэгэн толгойд зөвчин төгөлдөр тусгай зөвшөөрөлтэй давхцалгүй бол ерөнхийдөө баг болгоод явж байгаа. Тэр төр журам батлагдсанаас хойш өнөөдөр мэдлэр бол 250 орчим талбайг бол бичлүүрхэн дүгнэлт гаргаж бол орон нутг руу хөргөлсөн мэдээ бол байдаг юм байна. Бичил уурхаагаар ашиглаж болох талбайн хэмжээ жил ирэх тусам нэмэгдэж байна. Үүнийг тоо баримтаар үзүүлье. 2013 онд бичил уурхайн зориулалтаар 875 га газар олгож байсан бол 2018 онд 2392 зууны 49 га газар олгосон байна. Ер нь орон нутгийн иргэд нь орон нутгтай ажиллая. За гол тэрний цаана бас нүгцэн зориг маань юу гэхээр байгаль орчны одоо нөхөн сэргээх гэдэг асуудал байна. За хүний нутгт дээр ирээд тийм ээ явж байгаа нөхдүүд бол одоо нөхөн сэргээлт гэдэг нь бол хийдгүй маань. За орон нутгийн иргэд бол эрхчлэн нутгаа хайрлах юм байна. Ямар ч гэсэн ухах юм байна ухаад буцаад нөхөн сэргээх юм байна гэсэн үгднээс бол орон нутгийн иргэдийг тухай үед нь орон нутгтай ажиллах боломжоор нь хангая гэдэг ийм анхны тогтоол бол гарч ирсэн юм байна. Ийм журам батлагдсанаараа ерөөсөө яг уул уурхайг тэр дундаа одоо иргэд нэгдээд нөхөрлөл байгуулад өөрснөө одоо нутгийнхаа баялагийг бас олборлож, хуулийн хүрээнд олборлож, өөрсдөө одоо амжиргаан залгуулах, амьдралдаа нэмэр болох ийм одоо бодит боломж бол хуулиор бий болсон. Ийхүү бичил уурхайн эрхзэн орчин бүрдэснээр төрийн байгууллагууд чиг үүргийнхээ дагуу ажиллаж байна. Бичил уурхайчдаа ч дор бүрнээ хичээж, хууль журмын хүрээнд зохион байгуулалтанд орж, албан ёсоор ажил хөдөлмөр эрхэлж байна. Тодорхой хэмжээнд хууль журмын хүрээнд зохион байгуулалтанд орсноороо бичил уурхай эрхлэгчд маань өөрсдийнхөө аюулгүй байдал, эрүүл мэнд одоо зохион байгуулалтын асуудлыг нэлээд сайжирсан. За, ер нь олборлолтын газартаа байснараа бичил уурхайчдаа ажлын байртай байна. Кэсүг. За тэгэхээр зэрэг олборлолтын газар дээр бид нэр хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангаж ажиллах нь бол хамгийн чухал байдаг. Тийм учраас доктортой бичил орхой төслөөс дагуулхан аврах албатай хамтарсан олон удаагийн сургалтуудыг зохион байгуулснараа бичил орхой хэрэглэгчд маань ямар ч хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангах өөрсдийнхөө эрүүл мэндийг хамгаалах тал дээр бол үнэхээр анхаардаг. Бага насны хүүхдүүдийн эрхийн тухай ус ихээ хэсэг ярьдаг гэсэн шүү дээ. Тий. А энэ эрхцүү орчныг бүрдүүлэхээр бас сайжирсан гэж байна. Тэгээ ерөнхийдөө орон нутгатаа нөгөө яг олборлолтын газартаа ингэ болоод орон нутгаа гэрээ хийгээд ирэхээ зэрэг одоо бид нэр олборлолтын газар дээр 18-аас доош насны хүүхдүүд ерөнхийдөө одоо байхаа болцсон. За ер нь бол насанд хүрсэн нөхөрлийн зохион байгуулалтанд орчихсон тухайн орон нутгийн иргэн хөдөлмөрийн аюулгүй байдлын заавчлагаа авсан тодорхой сургалтууд тамагдсан энэ хүмүүс бол яг бичил уурхай эрхлэгч гээд аль бисаар одоо бүртгдээд эрүүл мэнд нийгмийн даатгалаа төлөөд ингэ явж байгаа. Бичил уурхай чинь нийгмийн даатгалдаа хатгуулах гэрээ байгуулдаг тийм ээ сайн дурын даатгалын гэрээ. А тэр гэрээг бид шинчилэн баталсан байна. А шинчилэн батлахдаа ямар хүн даатгалд даатгуулж байна гэдэг англи хэл дээр нь бичил уурхай чинь гэж оруулж гисэн байж байгаа.
энэ ямар ач холбогдолтой вэ гэхээр хэдэн хүн даатгал даатгуулж байна, хэдэн хүн даатгал төлж байна, хэдийг төлж байна, ямар дүнгээс төлж байна гэдэг юм, аль амигт хэдэн хүн байна, аль сумд хэдэн хүн байна гэдэг бид нэг програмаараа харах боломжийг олгож авах юм аюу тундаа том боломж олсон байж байгаа. А дараагийн нэг асуудал нь юу вэ гэхээр мэдээж даатгуулсан хүмүүс буцаад нэгэн даатгалын сангаас тэтгүүр авах хэрэгтэй болно, тэтгэн жоох хэрэгтэй болно тий. Энэ бүх програм дээр бас бичлүүрхач гэсэн юм кодыг бас бид суулгаж өгөөд бүртгэлийн үед их нэлээд том маш таахан орон зай байгуулсан байна. Бичлүүрхачдын ирээдүйн амьдралын баталгаа бол бас тодорхой харагддаг болж эхэллээ л гэж бид нэгээр ойлгоод байгаа шүү дээ. Яг үнэ. Яг тэгвэл одоо бичлүүрхач нь тухайн үед л мөнгө олж байгаа юм шиг мөртлөө тийм одоо ямар нэгэн байдлаар осол гэмтэлд орох магадлал бас хүндэр, бас хүнд ажил эрхэлдэг. А дээр нь мэдээж одоо өвдөж бас болно тийм ээ. Дээр нь мэдээж чинь тэтгэвртэй гарах хэрэгтэй болно. Тэр үед нь одоо хаанаас хэм мөнгө өгөхлээ гэдэг асуудал зайшгүй яригддаг. Энэ хамгааллууд одоо нийгмийн даатгал байгаамаа гэдэг нь бид нар бас сайн ойлголох ажил хийх юм бол энэ төсөлтөд нэлээд сайн хамтарч ажилласан байж байгаа. Манай боёнтын үндэсний төрийн бас байгууллага байгууллагад 11 дахь жилдээ ажил явуулж байна. 2008 онд засаг даргатай гэж орсон. 21 нөхөрлийн 150 гишүүнтэй манах чинь энэ тандагч гэдэг юм байдэ. Одоо ингээд үлээдэг тандагч энийг үлээл гэж оруулна. Энийг үлээлсэний дараа үнэлхийн шалгана. Тэр үнэлхийн шалгачаад гар хэсэг зурулна. Энэ тэмдэгтэн дээр гар хэсэг зурулдаг. Одоо хөдлөнг хамгаалтын тэмдэг гэж байна. Өглөө тэдэн цагт ирсэн, хэдэн цагт ирсэн гэд тэгээд шалгачаад оруулна. Орой буухад нь тэдэн цагт буулаа гэдээ бас гар үсгэ. Аа тэгэл энэ гар үсгэ зурулчаад хөдлөн хамгаалах одоо тэгэл оолсон байна, тайл байна, нолдох байна. Бүгдийг шалгуулна. Тэгэл үйл ажиллагаа эхлэн дээ. Гурван талт гэрээг байгуулад доктортой үйл ажиллагаа явуулж ирэхлээр энэ бол маш их давуу тал өгсөн. Догтмол одоо 300 орн ажлын байр Баянгор аймагт одоо бий болсон юм байна. Аа дээр нь 2012 оноос хойш бол ам удрын суглууд бүртгэлтэй нөхрөлүүд одоо нөхрөлөл тус бүр татварын төлөөд явж байна. Одоо нэг нөхрөлөл жилд бол 3 сая төгрөг татвар төлдөг, сард 250 мянган төгрөг. Одоо 12 оноос хойш бол ер нь бол жилдээ нөхрөлөлийн тооноос хамаарат оргил ажиллаж байгаа төлөлд 40 нөхрөлөх юм бол одоо сум орнодтой бол 100 орн сая төгрөгийн татварыг төлөөд ингээд явж байгаа. Монгол Улсын үндэсний статистикийн хороноос 2012-2016 онуудад хийсэн бичил уурхайн судалгаанаас харахад бичил уурхай эрхлэгчид 2012 онд 196 сая төгрөгийн татвар төлсөн бол 2016 онд 350 сая төгрөг болж өсчээ. 2012 онд судалгаанд оролцогчдын 54.8% нь орлогын өөр их үүсвэртэй болсон бол 2016 онд 68.3% болж өссөн зэрэг бодит үр дүнгууд нилээд байна. Бичил урхан үйл ажиллагаа бол тасралтгүй үйлдвэрлэлийн процесс гэдэг. За бид нар энэ чинь олон улсын хүдрээ орон нутгийн төврөөгөө бол баяжуулах цех рүү тээвэрч чад тэнцээ бол бид нар мөнгө бас хэрэглэхгүйгээр хүдрээ баяжуулж алтаа гаргаж авдаг. За энэ гаргасан алтаа бид нар дархны алтны сорцны албан дээр очиж бид нар сорцуулаад бид нар Монгол банкнд тушаадаг. За ингэ тушаасанараа бид нар татвараа төлөх боломжтой бас чейнжер дамжуулахугаар бид нар алтаа өндөр үнээр худалдах боломжтой болсон. Швейцарийн хөгжлийн агентлагийн доктортой бичил урхад төсөлтэй хамтраад Монгол банк орон нутгийн Дархан Уулын аймаг Баянгор аймагт хоёрт үнэ металл сорцны лаборатори худалдаа авах нэг цэгийн үйлчлэгийг нээсэн байгаа. Энэ нэг цэгийн үйлчлэгийн дор бол бичил урхаачд мань үйлчлүүлэхэд бүрэн боломжтой жижиг аврын хэмжээний алт хайлах зуух, сүлийн стандартад нэгдсэн жин хэмжүүр, Улаанбаатар хотод худалдаа авж байгаа алтны өнөөдрийн зах зээлийн ханшаар худалдаа авах үнийг тогтоогоод өгсөн. Маш боломжийн зах зээлийн орчныг бий болгож өгснөөрөө бичил урхаачдын үйл ажиллагааг бол бодтоо дэмжсэн ажил болсон байгаа. Ийм хэсэгцтэй болсон гэсэн. Тийм, тэгэхээр эхөө жоохон тодруулж ярьж өгвөл. За, бичил урхаач тийм маань олборлж байгаа алтад дээр бол хариуцлагатай уул урхаа, хүүхдийн хөдөлмөрийг мүлжөөгүй, байгаль орчны нөхөн сэргийсэн, бусад чалгуур үзүүлэлтүүдийг хангасан байхыг шаардсан олон улсын хэмжээнд эко алт буюу грин голдын хэмжээний стандарт шаардлагууд байдаг. Энэ сертификатыг 2015 онд авахуд бол сотрог олборлолтоор бол унах дэлхийд дөрөвдөг сертификат, Азад Монголд анхных нь ийм сертификат байсан. Эко чиглэлээр бол дэлхийд анх авсан ийм сертификат байгаа юм.
Бичил дурхаачдын эко алтыг Монгол банк худалдан авч олон улсын одоо яг шаардлага гасан үйлдвэрт нийлүүлснээрээ бичил дурхаачдын энэ арилжаан дээр бол өндөр үнээр худалдаа боломжтой болдог. Килограмм тутам одоо сүүлийн үед бол өнгөрсөн жил 2 кг алт гаргаснаар 1 кг алтанд бол 60,000 долларын нэмэлт урамшууллттай. Энэ яг ямар зорилготой вэ гэхээр хариуцлагатай бол урхаг дэмжих, бичил урхаачдын ахуй амьдралыг дээшлүүлэх, орон нутгийн хөгжилд хувь нэмэр оруулах зайлшгүй шаардлага бий болсон учраас энэ олон улсын байгууллагууд эко алт руу чиглэсэн арга хэмжээг тогтмол зохион байгуулалт явж байна л да. Алт амины үнэтэйч, амьдрал дэмжих шидтэй гэдэг нь юутай үнэн? Хэдэн жилийн өмнө тарвах шиг шороо ухаж ам зогоож явсан хүмүүс өдгөө олборлсон ашигт малтмал урсан хөлснийхөө үр шимийг үзэж зарим нь бизнесийн жижиг төсөл тамрагдаж ажлын шин байр хөдөлмөрийн өөр салбарт шилжиж ирээдүгэн өөрөөр бүтээж явна. Бичил урхаагаас олсон орлогоосоо хөрөнгөлүүлсгэж хагаад 100 хүүхдийн цэцэрлэг байгуулсан. Тухайн үед цэцэрлэг ховор байсан. Тэгээ аймаг орон нутгаараа ярьж байгаад нийгмийн хариуцлагын хүрээнд цэцэрлэг байгуулъя гээд ажиллаж эхэлсэн. Тэгээд ажилласнаас хойш 14-5 хүнийг тогтмол ажлын байраар хангаад ажиллаж байна. 2013 онд тогтвортой бичил урхаа төслийн сургалтанд суугаад, хөрөнгөлийн бүлгийн сургалтанд суугаад 2015 онд хөрөнгөлийн бүлэг үүсгэсэн. Манай хөрөнгөлийн бүлэг нь 12 гишүүнтэйгээр анх үүсээд 2016 онд ногдлол шиг аваахад бид нэр 2 сая төгрөг хуваасан. Тэгэхээр 2 сая төгрөг хуваах хүмүүс аяг урамшилсан. Тэгээ бид нэр 19 үлээ дахиж орсон. Дараагийн жил 9 сая 600 хуваасан. Тэгээ сая бол 18 онд бид нэр 36 сая төгрөг 36 үндэ хуваасан. 2019 он гарсаар манай гишүүдийн дунд 15 сая төгрөг эргэлтэнд явж байна. Зээлэнд гарцсан явж байгаа. Банкнаас заавал зээл авах шаардлагагүй. Гишүүд бол хөрөнгөлийн бүлгийн хурал болон гутал зээл авах, өөрөө хэрэгцээний хэмжээний зээл авах тийм боломжтой байдаг. Тэгэхэд оюутны төлбөр, сургуулийн янз бүрийн бичил зээл баг хэмжээний асуудлыг шийдэл өгч байгаа. Тогтвортой бичил урхаа төсөл манай оронд 14 жил маш олон хүний оролцоо, дэмжлэг тусаатаар амжилттай хэрэгжиж дууссан. Юм бүхэн эхлэлтэй, эхэлсэн бол дуусна. Тэгэхээр амжилттай хэрэгжсэн энэ төслийн үр дүн цаашдаа яах вэ? Хамтдаа сонирхцгаая. За, олон эрг хүчтүүд бий болсон. За, миний хувьд гарч байгаа бас нэг том чухал эрг өөрчлөлтийн нэг нь юу вэ гэхээр бичил урхаачдын хандлага өөрчлөгдсөн. Өмнө нь бол бичил урхаачид одоо өгсөн газраа хаяад явдаг ч юм уу тийм их асуудлууд гардаг байсан. Ямар нэгэн хуулийн одоо зөрчлүүд маш их гардаг гэсэн. Өнөөдөр бол бичил урхаачид албаж ажиж зохион байгуулалтад орсноор илүү их хариуцлагатай болж нөхөн сэргээлт хийдэг болсон. Гэмт хэргийн багцлага гаралтууд багассан. Мөн аюулгүй ажиллагааг бол дүрм журмыг сагсаж чаддаг болсон байгаа. Энэ бол бас нэлээд том гарсан эрг өөрчлөлтөд харж байгаа. Үүний дээр бол төрийн байгууллагууд бичил урхаачдын чиглэсэн үйл ажиллагаа үйлчлэгээ бол илүү одоо албажж мөн сайжирсан хууль эрх зүйн одоо бичиг амьтдууд маань нэлээд сайн тусаж орсон байгаа. Тэр юм төрийн байгууллагууд цаашдаа бол энэ төслийн хэрэгжүүлж байгаа үйл ажиллагааг өргөжүүлээд явах бүрэн чадвартай болсон гэж би харж байгаа. Монголын бичил урхаа нэгдсэн дээвэр холбоо яг одоогийн байдлаар Монгол улсад бичил урхаан үйл ажиллагаа явагдаж байгаа 16 аймгийн 55 суманд үйл ажиллагаа явуулж байна. За, дээр нь нийслэлийн нэг дүрэг хамрагдаж байгаа. За, нийт 87 одоо бичил урхаан байгууллага буюу төрийн бас байгууллагууд орон нутгийн түвшинд ажиллаж байгаа. За, тэдгээрийн доор 420 гаруй нөхөрлөл, гишүүний хувь 6500 орчим гишүүнтэй гэж тооцогдож одоо ажиллаж байна. За, бүтцийн хувьд болохоор яг нийслэлтэй нэгдсэн дээвэр холбоо буюу одоо үндэсний хэмжээний байгууллага байж байна. Аймаг болгон дээр бичил урхаан аймгийн холбоодууд, сум болгоны холбоодууд доош нөхөрлөл гэж ингэ задарч байгаа. За, хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл хавга яаж хангаж ажиллах юм? За, газар одоо газраас ашигт малтмал аваад олборлоод ажиллаж байна. Гэхдээ нөгөө хүн маань өөрөө эрүүл байж хэрэгтэй, амьд байж хэрэгтэй. Өөр хүүхд төр бүрэн бүтэн очих хэрэгтэй гэдэг асуудал байгаа учраас хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл хавга асуудлаар нэлээд ажилладаг. Холбогдох төрийн захиргааны төв байгууллагууд бичил урхаан нөхөн сэргээлтийн аргачлал боловсруулан баталж хэрэгжүүлж байгаа нь эх орны үнэт газар шороог ирэмдэг зэрэмдэг үлдэхээс аварсан хэрэг байлаа. Түүнчлэн бичил урхаан аюулгүй байдлын дүрмийг баталж хэрэгжүүлснээр бичил урхаа дэх аюулгүй ажиллагааны нөхцөл байдал сайжирч байна. Хоёр
2018 онд бичил уурхайчид өөрсдийн санхүүжилтээр 187.35 га талбайг нөхөн сэргээжээ. 2010 онд 55 осол гарч 27 хүн эндэж байсан бол хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангаж ажилласнаар 2018 онд 10 болж уурсан байна. Бичлүүрхан дээвэр холбоо яг гол хамтрагч тал болж одоо цаашдаа ч бичлүүрхан үйл ажиллагааг доктортой одоо авч явна гэдэг юм зорилготой байгуулахаа хувьд энэ доктортой бичлүүрхан төслийн өнгөрсөн хугацаанд гаргасан амжилтууд, одоогийн хүрэгчээд байгаа үр дүн, гарчаад байгаа тэр үр дүн төвшин одоо Монголын бичлүүрхан гэдэг нэг зүйлийг нэг төвшөнд хүргэсэн байгаа. Тэр төвшнийг нь цаашид үргэлжлүүлэхийн тулд одоо бүхэл талуудыг нь одоо үргэлжлүүлж авч явахаар өвлөж авч байгаа гэж хэлж байна. Үйл ажиллагааг алвчлуулалт дээр яаж ажиллах юм? Мэдлэгээ яаж олуулсан юм бол үнсээ төвшөнд хуваалцах юм. За яаж нөгөө алтны нийлүүлэлтийн сүлжээг алвчлуулах юм? Цаашдаа яаж буцаад энэ хүмүүсийг зохион байгуулалтанд нь үргэлжлүүлээд авч явах юм? Тэгвэл нөхөн сэргийлтийг яаж хийх юм? Бичлүүрхатаа холбоотой яг энэ доктортой бичлүүрхат төслийн яг өнөөдрийн хүртэл хийсэн зүйлсийг бид нар яг ингэж өвлж залгамжилж үргэлжлүүлж ингэж авч явахаар сүүлийн 3 жил бол бэлтгэсэн байна. Доктортой бичил уурхай төслийн үр дүнтэй бид товчхон танилцлаа. Цаг үеэ мэдэрч нүдэ олсон энэ төсөл нь хуваараа ашигт малтмал олборлох эмх замбраагүй хөдөлгөөнийг доктортой зөв өлтрөлтөнд оруулж чадсан бас хууль эргэцүүлэн орчныг бүрдүүлсэн ийм үйл явдал байсан юм а. Хуваараа ашигт малтмал олборлогчдын хувьд хууль эргэцүүлэн таатай орчин бүрдснээр байгаль орчны сөрөг нөлөөллийг бууруулах орон нутгийн болон улс орны эдийн засагт таатай боломжтой нөхцөл бас бүрдүүлж болох юм а гэдгийг харуулж чадсан юм. Өнгөрсөн хугацаанд төслийн баг төрийн болон орон нутгийн холбогдох байгууллагууд бичил уурхайчтай нягт хамтран ажилласнаар тэднийг чадвахжуулах олон үйл ажиллагааг хэрэгжүүлж чадлаа. Үүний үр дүнд бүх төвшөнд үндэсний чадвах бий боллоо. Төсөл хэдийгээр дуусан ч гэсэн бид өөрсдөө бичил уурхайгаа зөв хөлтрлөөр нь зөв сайхан авч явна гэдэгт бат итгэлтэй байна. Ингээд хариуцлагатай бичил уурхайн төлөө хамтдаа